За сайн байна уу? Барлаа Оролт Монгол компани худалдааны төлөөлөгч Цэрин Чүнт байна. Өнөөдөр та бүхэндээ CAD-ийн D8T бульдозерын талаар танилцуулах юм. За CAD-ийн D8T бульдозер маань л ерөнхийдөө баг зардлаар илүү их бүтээлийг хийхээр дизайнчлагдсан, зохион бүтээгдсэн машин гэж ойлгож болно. Тэгэхээр энэхүү бульдозерийн хэрэглэгчдийн дуртай байдаг гол гол одоо зүйлүүдийн талаар та бүхэндээ бас танилцуулъя гэж бодож байна. За дозерийн хутхны хувьд бол та бүхэн маань мэдж байгаа байх маш олон төрөл байдаг тийм ээ. Тухайн одоо аппликейшн хаана хэрэглэх үү гэдгээс хамааруулаад маш олон төрөл байдаг. CAD-ийн дозруудын хувьд бол universal, semi universal, мөн тусгай зөрүүлтийн утгнууд одоо жишээлбэл нүүрсних, хог хаягдлих, одоо модны үрчс гэдэг ч юм уу те. Эсвэл нэг angular гээд тухайн юм өнцгтөө мөн түнчлэн илүү хүнд хэцүү нөхцөлд хүнд хэцүү аппликейшн зориулсан хатуу материал эсвэл одоо илүү өрөмтгий тийм материал зориулсан хуйглагдсан гэдэг ч юм уу маш олон төрөл байдаг. Тэгээд бидний хувьд болохоор энэхүү дозрыг бол Монгол орны ихэнх одоо аппликейшнд одоо хэрэглээнд тохирсон байдлаараа семи универсал хутгыг ерөнхийдөө бол одоо тоноглосон байгаа. Семи универсал хутгны онцлог нь юу юм бэ гэх юм бол илүү хол зайд илүү их материалыг ерөнхийдөө бол төрөхөд зориулсан хутга гэж ойлгож болно. Онцлог нь юу гэдэг вэ гэхээр одоо төрж байх үед материал маань ерөнхийдөө энэ хутгны дизайнаас хамаарат яг урд хэсэгтээ ингээ хуйлраад овороод одоо хоригдлагатад явж идэг. Аль болох хоёр тал руугаа баг үлдээгээд урталтаа төрөө явж идэгээрээ онцлогтой байгаад байдаг. За энэхүү семи универсал хутгны хувьд болохоор өмнөх загвар болох D8R-ийн семи универсал хутгнаас бол ерөнхий багтаам хэмжээний хувьд бол 19% томорсон байгаа. Илүү өргөн болсон, илүү өндөр болсон, мөн гүнзгий болсон. Ингэснээрээ өмнөх загвартаагаа харьцуулахад бол бүтээлийн хувьд бол 13% илүү бүтээл хийх боломжийг бол олгож өгсөн гэж ойлгож байна. За тэгээд хутхнаас гадна бас чухал зүйл нь юу байдг вэ гэхээр одоо cutting edge буюу яг одоо ирний хэсэг байгаа. Ирэн дээр бол мэдээж хэрэг одоо энэ cut-ийн хувьд бол бас тусгай тийм дизайн байгаа. Extra edge буюу энэ хоёр тал руугаа илүү гарсан, илүү налуу хэсэг маань болохоор илүү хатуу материал, дагтарсан материал, чулуу зэргийг ерөөхдөө бол одоо доогор нь орж ингэж ховхолж өгдөг, цуулж өгдөг. Ингэснээр голын хэсгийн яг ирнүүд дээр илүү баг ачааллыг бий болгодог. Одоо тэр хатуу материалыг илүү баг хүчээр зүсч одоо сэндичих тийм боломжийг бүрдүүлж өгдөгөөр онцлогтой байгаа юм аа. За цаашаа хэдүүлээ явцгаая. Тэгэхээр CAD-ийн дозруудын бас нэг онцлог юу вэ гэхэлэр одоо энэ push arm буюу одоо хутгийг их биетэ холбож байгаа энэ гарны дизайн бол ерөнхийдөө зөвхөн CAD-д байдаг юм дизайн байгаад байгаа. Энэ дээр онцлог юм юу байна вэ гэхэлэр tag link гэд татуур байгаа. Энэ татуурх маань болохоор хутгийг их биетэ ойрхон байлгаж өгдөг. Дээрээс нь энэ ажил хийгээ явж байх үед хутган дээр бол маш олон төрлийн одоо ачааллууд ирдэг тийм ээ. Ажлын хөнгөн нөхцлөөс хамааруулаад маш олон төрлийн хүч хэвтэ боссоо хөндлөнтэй хүчнүүд бол энэ хутган дээр үйлчилж байдаг. Тэр хүчнүүдийг ерөнхийдөө бол энэ татуургаараа дамжуулаад их бие рүүгээ их биений одоо арам хэсэг рүү бол дамжуулж өгч үү. Ингэснээр тэрхүү одоо огцом ачаал аваад төрх үед одоо тэр хатуу материал руу нэвтрэх тэр хүчийг ерөнхийдөө бол шаардлагатай хүчийг бол их биенээсээ дамжуулж өгдөгөөрөө давталтай байгаа юм аа. За дараагийн нэг ярих ёстой чухал зүйл бол under carriage буюу явх анг. За CAD-ийн дозруудын хувьд бол өрсөлдөгч дозруудтай харьцуулах юм бол нэг онцлог зүйл нь юу гэхээр final drive буюу захын дамжуулагч маань ингээ өргөгдсөн байдаг. Энэ дизайн маань бол ерөнхийдөө зөвхөн CAD-д байдаг ийм одоо технологи байгаа. Ингэж захын дамжуулагч маань өргөгдсөн байснараа болохоор одоо газраас ирэх янз бүрийн одоо шок цохилтууд тийг ерөөхдөө бол байхгүй болгож өгч байгаа. Ингэснээрээ илүү насжилт маань уртсан. Дээрэс нь
Сервис үйлчилгээ хийхэд бол ерөнхийдөө бол бас эргономикийн хувьд тохиромжтой байрлал, мөн шавар шавха чулуу гэдэг ч юм уу тий. Одоо ингээд дозер маань бол мэдээж хэрэг бол маш тийм одоо хүнд хэцүү нөхцөлдөд ажилтдаг байгаад байгаа. Тэр үед нь ерөнхийдөө болохоор одоо бохирдохгүй цэвэр байж гэн. Ингэснээрээ сервис үйлчилгээ хийхэд бас илүү давталтай болж байгаа гэж ойлгож байна. Дараагийн нэг зүйлүүд нь юу вэ гэхээр роллер буюу одоо энэ гинжний андеркэржний дотлын хэсэг дээр ерөнхийдөө роллерууд байрлаж байгаа. Энэ роллерууд маань бол ямар үүрэгтэй юм бэ гэхээр илүү одоо гинжийг одоо газартаа илүү харьцуулах тийм ээ, газартаа илүү нааж өгдөг, илүү их талбайгаар одоо харьцуулж өгдөг. Ингэснээрээ одоо зүтгэх хүчийг дозрын зүтгэх хүчийг нэмэгдүүлэн мөн түнчлэн илүү хурдан явах боломжийг нь бас бүрдүүлж өгдөг байдаг. Катин дозруудын хувьд болохоор бусад өршөлтөгч дозруудтай харьцуулахад ерөнхийдөө бол илүү хурдан байдаг тийм ээ, ухрахтаа илүү хурдан явдаг. Ингэснээрээ бол бүтээлийн хувьд бол мэдээж хэрэг цикл тайм нь илүү хурдсан. Ингэснээрээ илүү их бүтээлийг хийх боломжийг нь бас бүрдүүлж өгдөг гэж ойлгож байна. За дараагийн нэг онцолж ярих одоо шаардлагатай зүйл гэвэл мэдээж хэрэг хөдөлгүүр байгаа даа. За хөдөлгүүрийн хувьд болохоор өмнөх цагур D8R-ийн хувьд бол 3406 гэх катин одоо механик хөдөлгүүртэй байсан. Шинэ загвар болох D8T-ийн хувьд болохоор C15 асерт хөдөлгүүртэй болсон. Ингэснээрээ бол ерөнхийдөө бол энэ хөдөлгүүр маань бол хэмжээ нь илүү томорсон, илүү одоо түнш зарцуултанд багассан, түншний үр ашигтай байдал нь бол нэмэгдсэн гэж ойлгож болно. Хөдөлгүүр одоо өөрчлөгдсөнтэй холбоотойгоор хөдөлгүүрийн хөргөлтийн систем маань ерөнхийдөө бол илүү том болсон байгаа. Хөргөх чадварын хувьд бол өмнөх загвартай харьцуулахад бол 20% илүү одоо болж нэмэгдсэн байгаа. Ингэснээрээ бол одоо илүү халуун одоо уур амьсгалтай, халуун одоо говь цөлийн нөхцөлд ажиллах чадвар нь бол ерөнхийдөө нэмэгдсэн гэж ойлгож болно. Цахилгаан удирдлагатай болсноороо өмнөх загвартай харьцуулахад бол хөдөлгүүрийн бүх төрлийн дата, мэдээлэл, параметруудыг ерөнхийдөө бол одоо хянах, харах, авах юм боломж нь бол бүрдэж өгсөн гэж ойлгож болно. За тэгээд мэдээж хэрэг хөдөлгүүр дээр сервис үйлчилгээ бас хийгдэн. Тэгээд сервис үйлчилгээ хийх энэ хаалганы хэмжээ маань өмнөх загвартайгаар харьцуулахад бол илүү өргөн, өндөр болсон байгаа тага. Ингэснээрээ одоо энэ хөдөлгүүр дээр засвар үйлчилгээ хийх хүмүүс маань илүү чөлөөтэй хөдөлж, илүү амар хэлбэр болсноороо засвар үйлчилгээ хийх цагийг багасгах нь. Ингэснээрээ бол одоо машины бэлэн байдлыг одоо зогсолтыг багасгах чинь гэж та бүхэн маань ойлгож болноо. За дээрэс нь бас нэг ярих хэрэгтэй зүйл нь энэ дээр сервис үйлчилгээг бол мэдээж хэрэг машин мал өдөр шөн аль ч нөхцөлд ажиллана тийм ээ, илүү одоо гэрэлгүй эсвэл одоо шөн бүрэнхий янз бүрийн байдлаар одоо шалгах шаардлага гардаг ч юм уу, эвдрэл одоо үүслэх гэхэд бол энэ гэрэлтүүлгийг, засвар үйлчилгээний гэрэлтүүлгийг бас энд байрлуулж өгсөн байгаа. Энэ гэрэлтүүлгийн тусламжтайгаар одоо аюулгүй байдлаа хангах, илүү үзэгдэх орчноо сайжруулж одоо ажиллах боломжийг нь бас бүрдүүлж өгсөн байгаа маа. За дозер маань өдөр шөн альч нөхцөлд ажиллана. Тэгэхээр бүрэнхий харанхуй шөнийн нөхцөлд ажиллахад бол гэрэлтүүлэг мэдээж хэрэг маш чухал. Тэгэхээр гэрэлтүүлгийн хувьд болохоор D8T маань бол 10 ширхэг LED гэрлийг эргэн тойронд нь гээд суулгаж өгсөн байгаа дараа. Ингэснээрээ илүү одоо харагдах орчныг сайжруулж, аюулгүй ажиллах, илүү үр бүтээлтэй ажиллах боломжийг оператод одоо олгож өгч байгаа гэж ойлгож байна. За арын хэсгээр бол мэдээж хэрэг соёо байрлаж байгаа. Тэгэхээр attachment-ийн хувьд болохоор нэлээд хэдэн өөр өөр сонголтууд байдаг тийм ээ. Ихэвчлэн ерөнхийдөө бол Монголын нөхцөлд бол бид нар 1 болон 3 соёотойгоор ингээд тоноглож оруулж ирээд ашигладаг байгаа. Соёноос гадна одоо юу байж болно? Winch байж болно тийм ээ. Одоо уул уурхаан нөхцөлд ерөнхийдөө бол өрөмч байд юм уу, дозорч байд юм уу, тоног төхөөрөмжүүдийг чирхэд зориулаад winch байж болно. Эсвэл одоо борхоо байдаг шүү дээ тийм ээ. Ямар нэгэн байдлаар одоо нэвтэршүүлэгч, давтарширшүүлэгч тоног төхөөрөмжийг одоо чирэх зориулттай мөн түнчлэн ийм attachment байхгүй нөхцөлд бол одоо counterweight буюу хөндрүүлэгч эсрэг ачааг бас тоноглож оруулж ирдэг байгаа. Гэх мэтлэн олон сонголтууд байгаа. Монголд бид нар бол ихчлэн бол ерөнхийдөө бол D8-ийн хувьд бол single shank буюу одоо нэг соёотойгоор ерөнхийдөө бол тоноглож оруулж ирдэг байгаа. Тэгээ соёоны хувьд бол ерөнхийдөө бол соёогоо дээш доош өргөх мөн соёоныхоо өнцгийг өөрчлөх юм цилиндрүүдийн тусламжтайгаар одоо ажиллаа гүйцэтгэдэг байгаа. За та бүхэн маань харж байгаа бах те одоо D8 team-ийн ерөнхийдөө бол ухрахын камертай байгаа.
одоо кабин дотроо дийлэгчтэй. А тэгэхээр тэр ухрахын камераараа бол ерөнхийдөө артлын орчноо хараад ажиллах юм боломжтой. Инснээрээ аюулгүй ажиллах боломжийг л ерөнхийдөө бүрдүүлж өгч байна гэж ойлгож байна. Хүн түншлэн дээр кабиний дээд хэсэг дээр ерөнхийдөө product link гэдэг одоо hardware суудсан байгаа. Энэ яадаг вэ гэхээр CAD-ийн бүх тоног төхөөрөмжүүд дээр сүүлийн үед бол ерөөсөө энэ product link-ийг стандартаар суулгаж өгч байгаа. Энэ яаж байгаа юм бэ гэхээр технологийн одоо шийдлүүдийг ашиглах боломжийг нь бүрдүүлж өгч байгаа гэж ойлгож байна. Хиймэл дагуулын тусламжтайгаар ерөнхийдөө хэрэглэгч маань, эсвэл дилер маань тухайн одоо машиныхаа бүх мэдээллүүдийг харах боломжтой. За хаана ажиллаж байна, тийм ээ, байрлал. За тэгээд хэдэн моцаг ажиллаж байна, тийм ээ. За өдөртөө хэдэн моцаг одоо нормалдж байна, хэдэн моцаг одоо ажиллаж байна, тийм ээ. Илүү өндөр бүтээлтэй ажиллаж байна. За тэгээд төлшин одоо хэр зарцуулж байна, тийм ээ. Одоо нормалдж байхдаа хэр зарцуулж байна. Одоо ачаал авч ажиллахдаа хэр зарцуулж байна. Гэх мэтчлэн ерөнхийдөө бол бүх мэдээллүүдийг одоо эндээс харах боломжтой. Инснээр хэрэглэгч маань плитээ зөв удирдах, тийм ээ. Засвар үйлчилгээгээ хянах, машин маань ер нь ямар хуу ажиллаж байна вэ гэдэг бүх одоо мэдээллүүдийг алсын зайнаас авах бүрэн боломжтой байгаа. Дилер зөвхөн хэрэглэгчээс гадна дилерийн хувьд ч гэсэн одоо энэ хүү машин дээр засвар үйлчилгээ хийхээр очихдоо энэ хүү машиныхаа алдааны кодыг харах, тий, асуудал нь юундаа байж болох вэ гэдгийг одоо шалгах, тэрэндээ зориулаад багж тоног төхөөрөмж болон сэлбэгэ аваад явах энэ бас боломж олцоог энэ бол бүрдүүлж өгдөг. Мөн алсын зайнаас машинаа оншлохот бас тодорхой хэмжээгээр туслах ийм бас нэг түвэл гэж ойлгож болно. За энэ хэсгээр бол ерөнхийдөө бол түлшний танк маань байрлаж байгаа. 600 литрийн багтаамжтай ийм танк байгаа. За тэгээд энэ дээр бол одоо түргэн дүүргэч хошуу байрлаж байна. Энэ бол мэдээж хэрэг машина айлуулах түргэн цэдгэлснээр илүү одоо зогсолтыг багасгах, тий, ажил хийх хугацаагаа нэмжин гэж ойлгож байна. За CAD-ийн доотруудын хувьд бол гол одоо үндэс суурь нь бол ерөнхийдөө бол араан байгаа. Энэхүү араан бол яадаг вэ гэхээр илүү тийм өндөр ачаалтаа цохилт болон одоо мушгих, гулзах одоо тэр хүчийг, моментийг бол шингээх чадвартай тийм сайн чанарын гангаар хийгдсэн ийм араан байгаа. За удирдлагын самбарны хувьд бол өмнөх загвар бол ерөнхийдөө аналог дилегцтэй байсан бол D8T-ийн хувьд бол ерөнхийдөө өнгөт, тэгээд ийм LCD дилегцтэй болсон байгаа та. Доод хэсэг дээр ийм жижигхэн LCD дилегцтэй, дээд хэсэгтээ бол ерөнхийдөө цаагчуд нь байрлаж байна. LCD дилегцэн дээр болохоор илүү их мэдээллийг одоо гүйлгээд эдгээр товчнуудын төсөлмжтэйгээр гүйлгээд харах бүрэн боломжтойгоор бас онцлог давталтай юм аа. За энэ товч бол ерөнхийдөө reverse fan, тий? Одоо ерөнхийдөө бол машин маань одоо машиныхаа ардиаторыг тодорхой хугацаанд одоо эсрэг эргүүлээд ардиатороо цэвэрлэдэг гэж ойлгож байна, тий? Одоо тодорхой тавилууд дээр тавиад өгчдөг, тий? Хэдэн цаг болоод хэдэн секунд ажиллах юм гэдэг ч юм уу, тий? Тэр тавилынхаа дагуу ерөнхийдөө ажиллаад ардиатороо өөрөө цэвэрлээд байх боломжтой гэдгээр бас онцлогтой байгаа. D8T-ийн хувьд бол араасаа бас тодорхой хэмжээний ялгагдах давуутлууд байгаа даагийн нэг нь болохоор bidirection гэдэг энэ удирдлага байгаа. Энэ удирдлага маань яад юм бэ гэхэлэр одоо оператортой л илүү туслах ийм горим гэж ойлгож болно. Урагшаа хэдүүр араагаар ажиллах юм, ухрахтаа хэдүүр араагаар ажиллах юм бэ гэдгээ ерөнхийдөө энэ тавилынхаа дагуу тавиад өгчдөг гэсэн үг. За тэгснээрээ ерөнхийдөө л оператороос арай илүү одоо бага хүчин чармаалт шаардж ажиллана гэсэн. Инснээр одоо үр бүтээлтэй илүү одоо их бүтээл хийхэд нөлөөлдөгөө гэж ойлгож болно. Дараагийн нэг одоо удирдлага маань бол юу вэ гэхэлэр даун шифт гэж байгаа. Энэ ерөнхийдөө бол энэ ногоон дээр ингээд авто дээр ингээд байрлуулсан байгаа нөхцөлтөө бол урагшаа түрээд явжгаад ачаал ихсэх үед ерөнхийдөө бол араага хүндрүүлдэг гэсэн үг. Инснээр түлш зарцуултыг бол баг болгож байгаа. Хоёрдугаарт одоо яг тохиромжтой тэр ачаалтайгаа хамааралтайгаар араага хүндрүүлж явж чадсанараа одоо трансмисснийхаа эвдэрлийг бол багасгадаг гэж ойлгож болно. Ер нь ихэнх тохиолдолд бас операторууд маань ажиллах хурдан гүйцэтгэх үүднээсээ одоо илүү хүнд хэцүү нөхцөлд илүү хөнгөн араагаар ажиллаад
байх магадaltaа энэ үед бол одоо машинд маань муу. Тэгэхээр энэ удирдлага байснараа бол ерөөхдөө тэрхүү асуудлуудыг шийдэж өгч байгаа гэж ойлгож байна. Катийн доотруудын үед бол бас нэг давуу тал нь юу гэхээр ерөөхдөө кабин байгаад байгаа тийм. Кабин буюу оператор байрлаж байгаа энэ хэсэг маань бол ерөөхдөө аль болох оператортой тав тухтай ажиллах орчныг нь бүрдүүлж өгсөн юм одоо офис гэж одоо ерөөхдөө бол нэрлэж болно. За тэгэхээр за мэдээч хэрэг суудлаас эхлэе явь тийм ээ. Энэ дозрын хэвд бол нилийн бас тийм хатуу машин тийм ээ. Одоо ажлынхаа онцлогоос хамааруулаад бас нилийн хатуу машин. Тэгэхээр суудл маань өөрөө юм хийн амаржинтай байгаад байгаа. Инснээрээ бол доороос ирж байгаа эхпинес ирж байгаа дөргөлтийг бол аль болох багасгах, оператрийг аль болох баг ядрах юм одоо өөрөктэй байгаад байгаа. Мөн түнчлэн суудл маань урагшаа хоошоо тийм хөдлөн. Одоо оператрийн аль болох тийм тав тухта байлах үднээсээ урагшаа хоошоо хөдлөн, суудл маань урагшаа хоошоо нална. Гэт ингээд эргономикийн хувьд бол бас нэлээд тийм эвтэйхэн юм одоо тааруулаад тохируулаад суучих юм боломжтой байдлаар шийдэж өгсөн байна. Удирдлагууд жолоодлогын хувьд ч гэсэн ерөнхийдөө гас дих эвтэйхэн юм байралтай байна. Мөн түнчлэн үдэгдэх орчны хувьд ч гэсэн одоо андер гэрэж буюу юухан хурдлын хутга, за тийм эргэн тойрноо одоо чөлөөтэй арах боломжийг нь бүрдүүлж өгсөн байна. Энэ маань мэдээч хэрэг оператор маань илүү тав тухтай ажиллах, илүү аюулгүй ажиллах энэ бүх боломж болцоогийн бүрдүүлж өгсөн гэдэг нь бол эндээс ихе харагдаж байна. Дуу тусгаарлалтын хувьд бол ерөнхийдөө 80 дБ хүртэлх одоо чимээг одоо бууруулж ерөнхийдөө бол оруулдаг байгаа. Ингэснээрээ бол ерөнхийдөө бол операторыг бол илүү одоо баг ядрах ийм зоригтой байгаад байгаа. Кабиний хувьд болохоор өмнөх загваруудтай харьцуулахад бол одоо энэ ROPS POPS гэж нэрлээд байдаг тийм ээ. Одоо энэ кабин маань ерөөхдөө оператороо хамгаалах одоо энэ арамуудтай байгаад байгаа. Одоо энэ тийшээ босоо ямар нэгэн байдлаар ослоо аваар гарлаа гэхэд дээрээс одоо чулуу ч үгүй юм уу унж орж ирлээ гэхэд ерөөхдөө бол одоо хавч одоо ингэж дарагдахгүй бат бөх одоо энэ арамуудыг ингэж суурлуулж өгсөн. Ингэснээрээ бол бас аюулгүй байдлаа бас одоо бүрэн шийдэж өгсөн гэж ойлгож байна. Caterpillar буюу үйлдвэрлэгчийн хувьд тоног төхөөрөмжүүд маань илүү бат бөх, хөдөлгүүр маань илүү хүчтэй, чадалтай гэмтчлэн зүйлсийг бол байнга ярьж байгаа тийм ээ. Үүнээс гадан одоо гол одоо төвлөрч байгаа, хөгжүүлж байгаа зүйл бол технологи байгаа даа. Тэгэхээр одоо энэ хүн машиныг зөвхөн шар төмөр гэхээсээ илүүтэйгээр илүү технологи шингэсэн, илүү шийдэл шингэсэн, илүү үр ашигтай одоо хэрэглэгчийн хэрэгцээ тэр ажлыг илүү бага зардлаар, илүү хурдан, илүү үр ашигтайгаар хийх тэр боломжийг бүрдүүлэх тэр технологийн шийдлүүдийн талаар маш олон зүйлүүдийг бол хийдэг. Дотрын хувьд бол та бүхэн маань мэдж байгаах тийм ээ. Product Link-ээс гадна энэ дээр бол мэдээж хэрэг одоо Slow, эсвэл Accu-Grade гэх мэтлэн технологийн зүйлүүд байдаг. Эдгээр нь бол мэдээж хэрэг энэ хүү машиныг илүү одоо үр ашигтай, хурдан одоо ажиллаа гүйцэтгэх оператороос илүү бага хүчин чармайлт шаардах боломжуудыг бий болгох үүднээс хийж байгаа шийдвэрүүд байгаа даа гэдэг нь та бүхэн маань бас анхаарах зүйтэй баха гэж ойлгож байна. За та бүхэн маань ерөөхдөө харсан байх тийм үү? Машин маань өөрөө супер найдвартай, илүү үр ашигтай, бат бөх ийм машин байна гэд ерөөхдөө бол энэ ойлголтыг та бүхэн маань авсан байх. Мэдээч хэрэг машин техникэл хэмжээ тодорхой хэмжээгээр эвдэрлүүд байж л таараа тийм ээ. Тэгэхээр тэр үед аль болох сэлбэг нь бэлэн байх хэрэгтэй тий. Аль болох одоо мэрэгжлийн боловсон хүчин застаг хүмүүс нь бас одоо байх хэрэгтэй. Тэгэхээр энэ бүгдийг бол ерөнхийдөө бол манай компани Barlow World компани бол ерөнхийдөө бол хийдэг байгаа. Үйлдвэрлэгчийн хувьд бол маш найдвартай техникийг бол дилер компаниудад өгдөг. Дилерүүдийн хувьд бол ерөнхийдөө энэ машиныг яаж үр ашигтай ажилуулах уу? Яаж зогсолтгүй ажилуулах уу? Тэ мэ? Яаж хэрэглэгчийн одоо ажлыг богино хугацаанд илүү найдвартай, чанартай гүйцэтгэх вэ гэдэг дээр бол ерөөхдөө анхаардаг. Barlow World Монгол компани хэвд болохоор 1996 оноос хойш одоо хүртэл ингээд үйл ажиллагаа явуулж байгаа. Уул уурхайн машин тоног төхөөрөмж борлуулдаг бас томоохон дилерүүдийн нэг гэж ойлгож болно. Сэлбэг хэрэгслийн хувьд бол мэдээч хэрэг хамгийн том Монголд хамгийн том агуулгыг бол ерөнхийдөө бол Barlow World компани маань бий болгосон. Засвар үйлчилгээний том том төвүүд CRC тийм ээ. Одоо
машин шоп гэх мэтлэн маш том том дэд бүтцийн зүйлсийг бол одоо нилээд хийг одоо хийж гүйцэтгсэн байгаа. Энэ хэмжээгээр ч гэсэн хэрэглэгчийнхаа техникийг илүү хурдан шуурхаа найдвартай засах, бага зардлаар засварлах илүү одоо зогсолтыг багасгах тал дээр илүү одоо ач холбогдол өгч ажилладаг гэж ойлгож болно. За тэгээд та бүхэн маань машинтай холбоотой илүү асууж тодруулах зүйл байвал бас манай компаниар зочлоороо шаардлагатай тохиолдолд бас надтай ирээд уулзах боломжтой. Ингээд та бүхэндээ баярлалаа. Mongolia.